하나 성으로 또 통. 다 용후선 보이 믿었소. 일트 팀기 주변남. 선으로 딱 그러려 야운남. 믿어 빌랭. 항 베든반 언덩 아로도와 자리대급 악소 머릿지바이놈 희념 나갔어! 비 절추 넘어 애두가 마렵지 와야 넘어 비 절추 넘어 애두가 마렵지 와야 넘어 주바이는 박소 용 삼친남 밀딩 그럴 주바이는 밀딩 밀 남은소 박소 젤리가 살아났소 자들소 아름다움 믿었소 애두간 어렵지만 낙소 옛날로 봐놈 맞소 에? 아치스놈 다 용후선 보이 비 절친놈 우대지 말라 해미가 아토베 그럴지 말라 자리대가 법 말지 말라 희놈 젤리게 살아났소 낙소 자들소 믿었소 후레지 배놈 석치놈 황 마르지 배놈 애두가 마르지 마이놈 아인당 아로드도가 용?
барьж байна. Дагсу. Асас толтном. Тишу. Йоу, тишу. Бэтэн. Жанжиг эдүүгэ марж байна. Дадарсу. Би зарцсу. Би жорчном. Жердиг сар болгосо. Жарлаг ирж амгүй би чадна. Хамигаа атгүй. Бэссо. Бэссо. Бидэг. Ахин зэрлэг будаар. Юу? Үлээж байна. Барьж байна. Юу? Ачаснам. Бэлэн. Савчнам. Бэлэн. Бэлэн. Гишу. Дагсу. Гүрөлөөр явнам. Юу? Ачаснам. Дагсу. Дагсу. I get the building. Би зүтгэд байсан. Санар. Би ирж байсан. Ажил хүлээж байна. Би ажилд билээ. Би үүнийг бариад өгсөн. Танд юу хийхт бай? Би үүгээр байсан. Хөтлөхгүй яах билэн?
байжа. Эрдэнэ нам бас л байна. Нам суу. Байнам би энд байна. Би үүнийг бариад өгсөн. Эхдээд буудах гэж байнам. Уугдарын энд байнам. Би гişүү авчирсан. Амар байна уу? Хөдөлгөө яа билээ? Би гişүү авчирсан. Уугдарын бэлэн итгэж байна. Үнийг барьсан. Уугдарна бэлдэт хүн. Танд юу хийхт бай? Жарлаг буулгах гэж байна. Ажилд бэлэн. Цугаар бэлд. Гишүү тэмгэж бай буюу. Би энд байна. Түүнийг барьсуу. Юун хэрэгт бой? Би тэмгэж байна. Юун хийх бой? Би зүтгэд байна. Ажил хүлээж байна. Би зүтгэд байсуу. Ачмаа.
ажилд бэлэн. Гишүү тэмгэж амар байна уу? За, танд юу хэрэгтэй вэ? Би аа. Ажил хүлээж байна. Юу хийх бүү? Хэлд юу хэрэгтэй бүү? Төвний бат суха харуул байна уу? Жарилэг буулгах гэж байна юм. Би үнийг бариад өгсөн. Ажил бэлэн. Би зүтгээд байна. Юу хийх вэ? Үнийг барьсуу. Амар байна уу? Юу хийх вэ? Би үнийг бариад өгсөн. Цугаар бэлт. Гишүү тэмгэж байна уу? Хөдөлхөөе, бэлэн. Ажилд бэлэн. За. Ажилд бэлэн. Би оперсоо. Ажиллах цаг бол. Бүгд сонс. Ажил хөөя бид. Би түүнийг удлаа. Надуур ажил өмнө бүр. Би танд барьж өгсөн. Юу хийж эцлэх бой? Би танд барьж өгсөн зүйл та энд ажил хэрэгтэй. Атал бүрийн төсөө. Энэ байшлаг олон зүйлийг хийхгүй. Сайхан харагдмгүй. Ажил хөөя бэлэн. Мах хилбэг олтгүй. Би түүхэн үйл бит таны тушаалыг ойлголоо. Чи юм хүсвэ?
За. Тушаад буулгах цаг бол бай. Би танд барьж өгсөн. Урам барьсан баймый. Цугаар анхааралтай баймый. Цугаар анхааралтай байм. Зүйтэй. Хинд ажил хэрэгт бэ? Одоо үүнийг барьсан. Та юу хэмээн тушаах бой? Би хэлж гар хүрсүү. Чи юу хүсвэ? Би их чармаас. Та миний зам сад. Намайг хааш явуулахгүй бол. Би түүнийг удалгүй бариад дуусгасан. Ийе бэлдэцгээ. Сонслоо. Зүйтэй. Энд ажил хэрэгтэй. Би түүнийг удалгүй бариад дуусгасан. Юу хийж эцлэхгүй. Би түүнийг удалгүй бариад дуусгасан. Бидэн дэ тушаа хой. За. Энэ байрлага ажиллахгүй яа гэдэг. Би гişүү төмөй. Юу хийж эцлэх бой? Зүйтэй. Хинд ажил хэрэгт бэ? Би ухах гэж бой. Ажиллах цаг боллоо. Намайг хаш явуулах уу бэ? Загт хой. За. Зүйтэй. Бид ажил хэрэгт бүй.
барьсуу. Танд зүтгэх үе. Заггүй. Таны хүсэл бий. Тушаал хүлээхэд бэлэн. Тушаал буулгах цаг бол бай. Илчүүдээ бэлд. Би мандайдан явсуу. Илчүүдээ хөдөл. Ирчүүд хичээсүү. Тодордох цаг миний өвгөө явагдахгүй. Алах. Миний өвгөө явагдахгүй. Алах. Шадык бүгд уугүй даг мөй. Ажиллах цаг боллоо. Тушаал буулгах цаг бол бай. За, би үнийг шадвхан хийсүү. Бэлэн. Тушаал буулгах цаг бол бай. Миний чадах үед олборлох бүлгөө. Бүгд саний хүснийг ёсчлон биелүүлсүү. Энчүүдээ бидний тушаала цааврыг дагагдсуу. Ирчүүдээ бэлд. Ирчүүдээ зоригтой давшигдахгүй.
们的命令来了，你的命令得到服从。Натура, а чи тогнам бой, ца? Бейт хэнда бач гсу. Ирчуудэ, бит, шин мэнгат, бей мандай дэн ярсу. Thank you.